Сайн мэцхан үзэгчдээ бид өнөөдөр нэвтрүүлэгтээ зочноор хэл шинжлэх ухааны доктор профессор Нарман Тогшийг урьж оролцуулж байна. Сайн байна уу? Та сайн явж ирв үү? Сайн явж ирсэн. За их британд ажиллаар яваад ирсэн. Ямар ажил амжуулаад ирв? За юуны өмнө саяхан 50 жилийнхаа ойг тэмдэглэсэн таны хамт олонд баярын мэнд хүргье гэж яриагаа. Тэгэхээр Хойд Ирландын Белфаст хотод зохион байгуулагдсан олон улсын прагматикийн 15 дугаар их хуралд оролцоод ирсэн. Тэгэхээр Белфаст хотод болсон их онцлог нь болохоор энэ Белфаст гэдэг хот маань тэр аналитик математикийн термодинамикийн 1-2 дугаар хууль гэж байдаг шүү дээ. Тэрний санаачилсан их эрдэмтэн Вильям Томсон 1-р барон Кельвиний төрсөн нутаг эрдмийн үлгийн нутагт бол их зохион байгуулагдсан онцлогтой. Тэгээд оролцоод ирлээ. Английнхаа үед нөгөө нэг оюун ухааныхын тарих гэж яриад идэг шүү дээ. Тэгдэг шүү дээ. Их олон эрдэмтэд төрөн гарсан газар. Тийм. Тэгэхээр надад сонир санагдаад байна л да. Хэл шинжлэх ухааны эрдэмтэн прагматикийн олон улсын баг хуралд оролцоод ирсэн гэхээр. Тийм. Тэгэхээр миний өөрөө судалгааны сэдэв бол прагматик хэл шинжил гэдэг. Тэгээ одоо прагматик хэл шинжилээр 2010 онд эрдмийн зэрэг хамгаалаад түүнээс хойш ерөнхийдөө эрдмийн ажлаа үргэлжлүүлэх хүсэлт автчихсан. Тэгээд ерөөсөө энэ чиглэлээр судалгаа хийдэг олон улсын байгууллагад эрдэмтдтэй хамтарч ажиллах хэрэгтэй байна. Тэднээс суралцах хэрэгтэй байна. Монгол энэ прагматик хэл шинжил гэж үүсэж байгаа юм байна гэдгийг дуу хоолойг бас дэлхийд таниулах ерөнхийдөө миний хувийн их зорилго байсан. Тэр ч утгаараа би гишүүнчлэлд илсэн. Тэгээ 2015 онд анх гишүүнд илсээд Бельгийн Антверпен хотод 14 дугаар хурал нь болсон шүү дээ. Тэгээ тэрэнд оролцож ирсэн. Тэр оролцсныхаа дараа ерөөсөө дараагийн хуралд оролцохдоо би ихтгэл тавих хэрэгтэй байна гэсэн зорилго тавьсан. Тэгээ сая удаа бол ихтгэлээ явуулаад тэнцээ. Тэгээд 15 дугаар их хуралд нь бол монголчууд хэрхэн талархдаг юм бэ? How Mongolians thank гэсэн сэдвээр ихтгэл явуулаад тэнцээ. Тэнд ихтгэлээ тавиад ирлээ. Мөн энэ ихтгэл тавихын хажуугаар бас нэг хагас өдрийн секц даргалж үзлээ. Тэгээд нэлээд амжилттай явж ирлээ гэж хэлэхээр байна. За, судалгаа хийгээд үтсэн чинь манай монголчууд англи хэлтэй харьцуулахаар нөгөө нэг талархлаа илэрхийлж байгаа хэлбэрүүд нь хэр ондоо олон төстэй талууд их байдгийг. Бид нар ер нь бусдад талархаж чаддаг ард түмэн байна уу? Тэрийг илэрхийлж чаддаг хүмүүс байна уу? Тийм. Би одоо энэ талархал гэдэг юмыг судлахаас өмнө бас талархлыг хэл шинжлийн үүднээс тэр дундаа прагматик хэл шинжлийн үүднээс онлын үүднээс нь болон практик дээр судалж үзсэн хүн гэж хэлж байна. Тэгээд анх эхлээд судлахдаа энэ монголчууд ерөөсөө талархдаггүй юм шиг байна. Монголчууд одоо өөрөө нөгөө гадны хэлтэй ард түмний хэл соёлыг судлаад одоо 96 оноос эхэлж одоо англи хэлтэй нөхөрлөө шүү дээ. Англи хэлний хичээл заагаад англи хэл судлаад тэгээ явлаа. Тэгээ энэ цагаас эхлээд бодож эхэлсэн юм л да. Тэгээд 2001 онд магистрийн сургалтанд ороод цаашаа Монгол англи хэлний талархал илэрхийлэх хэлбэрүүд үг хэллэгүүд гэсэн сэдвээр магистрийн зэрэг хамгаалаа. Цааш нь тэгээд докторийн ажлаа хийж эхэлсэн. Тэр ихний судалгааны ихний үеүүдэд бол одоо монголчууд энэ талархал гэдэг юм ерөөсөө мэддэггүй юм уу? Харьцангуй нөгөө англи америкчуудтай харьцуулахад харьцангуй бага юм шиг санагдаад эхэлж судлаач хүний үед анхны гараа нь тэгж бодож ирсэн. Сүүлдээ ингээд судалгаагаа нарийсгаад яваад ирэхээр үнэхээр нэрийн чинь талархдаг ард түмэн юм байна шүү гэдэг юмыг шинжлэх ухааныхын үүднээс одоо судалж эхэлж байгаа. Тэгэхээр Монгол англи хэлэнд аль алинд нь талархлыг хэрхэн илэрхийлдэг талархал гэдэг нь өөрөө юу юм бэ? Энийг прагматик хэл шинжлэлийн үүднээс юу гэж үздэг юм байна? За тэгвэл би Америкийн англи хэл дээр илүү төлөхөө судалсан. Америкчууд одоо энэ талархлаа яаж илэрхийлдэг юм байна? Монголчууд яаж илэрхийлдэг юм байна гэдгийг хоёулангийн зэрэгцүүлээд ингээд судалгааны ажил хийж 2010 онд хамгаалсан юм л да. Энэ судалгааныхаа югаас үзэхээр бол угаасаа манай энэ прагматик хэл шинжлэлийн онлын их том онлоод төрж гарч ирсэн прагматик хэл шинжлэл маань өөрөө 1930 оноос үүсэлтэй. Тэгээд одоо бусад хэлний салбар шинжлэх ухаанууд үүсэж эхлээд одоо авиан зүй гэвэл үгийг хэлэхэд ямар авиа дуудлагаар дууддаг ингээд наривчсан судалгаанууд гарч ирж байтал сүүлдээ нөгөө хэлний тэмдэгт буюу үг хэллэгийг одоо хэрэгжилж байгаа хүн нь яаж хэрэглээд байна? Хэлний хэрэглээ нийгэмд үүсдэг үүргийн талаас нь судалж байгаа шинжлэх ухаан нь бол прагматик хэл шинжлэл болчихж байгаа. Тэгэхээр энэ талархал гэдэг юм чинь угаасаа нийгэмд өөрөө үүрэг гүйцэтгэдэг том зүйл. Энийг одоо прагматик хэл шинжлэлийн үүднээс тэр хэлхэн үйлдлийн онлын үүднээс хэл ярианы этикет гэдэг хоёр талаас нь яаж үздэг юм байна гэдгийг одоо дэлхийн эрдэмтдийн судалгааны онлын судалгааны суурин дээрээс өөрийнхөө Монгол дээр авчир харьцуул судалсан. Энэ дээр бол хэлний нөгөө нийтлэг үзэгдэл, ондооших үзэгдэл хоёулаа л байна. Нэгэнт нөгөө Америкийн англи хэл гэж америкчууд гэж үзсэн. Тэгээд америкчууд ч өөрөө өндөр хөгжилтэй орны ард түмэн нөгөө
хэл соёл заншил бүр өөр монголчуудаас манайхан нүүдлийн соёл иргэншилтэй ард түмэн одоо сүүлийн хэдэн жил суурин соёл иргэншил шилжиж байгаа ард түмэн шүү дээ. Ингээд үзэхээр нөгөө хоёр ард түмний чинь хэл соёлын эрхэлдэг аж ахуй хэл соёл гэж заншилгээд бүх юм нөр болохоор хэлний нийтлэг үзэгдлээрээ ижилхэн байх үзэгдэл нь адилхан ондоо байх нь бол ондоо байна. За та тэгээ тэнд илтгэлээ тавьсан чинь гадныхан манай монгол хэлний тэр нөгөө нэг давуу талыг ч байдаг юм уу? Манай монголчуудын талархлаа илэрхийлээд байгаа үг одоо үйлдэлийг тэд нар өөрсдөө юу гэдэг үнж яах юм бэ? Тий, яг энэ аюу сонирхолтой байсан. Тэгэхээр Монголоос оролцож байгаа анхны эрдэмтэн, Монголоос анхны үгээ хэлж байгаа эрдэмтэн болж болсон л доо. Тэгэхээр ерөөсөө нөгөө эн чинь дэлхийн 70 гаруй орны 1400 гаруй хүмүүсийг хамарсан. Тэгээд энэ ерөнхийдөө хойд Америк, Европын улс орнуудыг хамарсан юу гишүүнчлэл ихтэй. Тэгэхээр нөгөө н Азаас тэр дундаа Монголоос ирж байгаа эрдэмтэн, Монголын дуу хоолой, Монгол эрдэмтний юу гэдэг Монголын ард түмний тухай судалгаа гэдэг чинь өөрөө сонирхолтой сэдв болж хувирж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө англи хэлэнд чинь одоо угаасаа энэ хэлхэн үйлдлийн онол гэдгээр бол хүн ингээд юм ярьж ин хэлж ин гэдэг нь өөрөө цаана үйлдэл юм а, зүгээр үг хэлээ зогсоод байгаа биш. Үйлдэл хийж байгаа маа гэсэн онол гэдэг байхгүй. Speech act theory гэдэг англиар хэлээд байгаа хэлхэн үйлдлийн онол гэдэг энэ 1960-аад оны үед хойд Америкаас үүсэлтэй гарч ирсэн онол. Энэ онолоороо болохоор нөгөө талархал гэдэг маань хэлхэн үйлдэл юм. Хүн талархаад нэг баярлалаа гэж хэлж штэ тий монголчууд тэгж яхтаа тэр хүн талархах үйлдэл хийж байгаа. Баярлалснаа илэрхийлэх үйлдэл хийж байгаа. Англи дээр бол thank гэд байж байгаа. Тэгэхээр энэ нь болохоор энэ онлынхаа юугаар бол зөв 1-р үеийн ганц тоон дээр илэрнэ одоо цагт байна энэ гэдэг. Гэтэл монгол хэл чинь өөрөө нөгөө Европын англи хэл тэр донд Европын хэлнээс өөр алтай язгуурын хэл учраас нөгөө залгамал хэл учраас тэр онол дээр жоохон зөрчилдөх юм нь бол нөгөө төгсгөлүүд залгаж үүсдэг тэд нар чинь 1-р үеийн ганц тоогоор танк гэдэг арталтан дагуур залгахгүй шүү дээ. Гэтэл нөгөө манай дээр баяр гэд ла тэгээд талархлаа тэгээд гялала гэд ингээд бүр ингээд бүтцийн хувьд тэр хэлхэн үйлдэлийн онлоороо нөгөө перформатив буюу нөгөө тухайн үйлдэлийг хийхэд перформатив буюу гүйцэтгэл үг гэж арай орчуулахаар жоохон перформатив гэдгээр яваад байгаа. Тийм тусгай тогтцсон нэг нь бүр хөвшцэн үг байна гэдэг байгаа. Тэр нь болохоор англи хэлээр танк гэд гараад ирсэн монгол дээр 3 гараад ирж байгаа байхгүй. Баярлалаа, гялалаа, талархлаа гэд ийм 3 янзын үг хэллэг гараад ирж байгаа. Гисэн хэдий боловч энэ 3 дээрээ бас илүү төлхөө түгээмэл хэрэглэгддэг нь болохоор баярлалаа юм байна гэдгийг бол гаргаж ирсэн. Тэгээ хоорондын ялгаа тэгээд бас англи хэлтэй тэг Европын хэлний ялгадах онцлогуудыг их сонирхож хэлжсэн та лаа гэдэг чинь өнгөрсөн цагийг лаа шүү дээ. Өнгөрсөн цаг дээр хэвлэмжшгүй гэж заагаад байгаа нэг онол дээрээ тэрнээсээ жоохон өөр байх талаас нь их сонирхож асууж лээсэн л та. Бид хэд чинь 1990 оны хүртэл бидний хэрэглээд байдаг хэл ярианд орос үг маш их түгээмэлсэн л да тий. Одоо нөгөө төлхөө орж ирсэн. Бараг л политик гэдэг үг чинь монгол үг болтлоо. Тэгжлээ одоо нөгөө нэг хэрэглэгддэг болсон шүү дээ. За гэтэл 90 оноос хойш тавл яг англи хэлний хүн. Англи хэлний нөлөөлөл хэр их байх вэ? Тийм. Тэгээд одоо нийгмээс нийгэм шилжээд 90-ад оноос хойш зах зээлийн нийгэм шилжиж орлоо шүү. Тэгэхээр энэ тэр дундаа гадны нөлөөлөл өндөр хөгжилтэй орнуудын чинь нөгөө тухайн нийгэм рүү шилжихээр нийгмэд агаад хэл соёл нь өөрчлөлт шинжилэлт орж ирж байгаа. Тэгээд 90 оноос хойш зах зээлийн нийгэм орж ирлээ. Олон орны эрдэмтэд, олон орн хүмүүс, олон соёл орж ирлээ. Ингээд ирэхээр хэлэнд чинь нөгөө өөрийнх нь яг түүхэн үзэгдлээрээ бол хэлэнд бол шин үг хэллэгүүд орж баяжих нь ойлгомжтой баяжихын хэрээр бас хэлэнд бас анхаарах зүйлүүд гарч ирж байгаа юм да. Одоо энэ даяаршлын энэ нийгэмд чинь бид нэр хэлээ баяжуулж авч үздэхээс гадна бас хэлний дархлаагаа хадгалах гэдэг үзэл. Тэгээ одоо мэдээж бид нар одоо нөгөө интернет, фейсбુક, компьютер гэдэг энэ үг хэллэгүүд одоо биднэрт тэр үед одоо байсан уу гэд бодохоор тэр байгаагүй. Тэр үгнүүд бол шууд орж ирж байгаа үгнүүд байгаа шүү дээ. Тэр яг орчуулсан ч гэсэн нөгөө нэг хэрэглээд нэг юм эвгүй үуч гэдэг юм уу хэвшиж өгдөггүй нийтээрээ хэрэгжилж байгаа бүх ард түмэн тань мэдсэн энэ үг хэллэгүүдийг одоо IT мэдээллийн технологийн салбарт бол илүү их үг хэллэгүүд шинээр орж ирж байгаа шүү дээ. Би сая таны ярианаас ингэж ойлголоо. Хэл шинжилэл одоо тухайлбал энэ үзэг зүгээр үзэг гэд нэг хэлэх. Гэтэл нүрээрээ үзэг гэл илэрхийлжүүл өөр бас нэг яг яриад байгаа юм чи энэ аахгүй. Тэгэхээр прагматик хэл шинжилгээд яриад байгаа юм. Түрүүн би нөгөө яг чи сая үзэг гэд хэллээ шүү дээ. Энэ үзэг гэдэг үгийг ямар орчинд
хин гэдэг хүн хинд ямар байдалтай нүдний өөрчлөлт юм уу харааны өөрчлөлт юм уу ямар байдлаар илэрхийлж юу гэсэн утгатай мэ утгыг таних гэдэг байгаа байхгүй тий. Энэ пен гэдэг үзэг гэдэг үгийг яаж хэрэглээд байгаа. Зүгээр үзэг байна энэ үзэг байна гэж хэлээд байгаа юм уу? Эсвэл одоо би оюутнуудаа хэлдэг шүү дээ. This is a pen гэдгийг орчуулдаг гэдэг байхгүй. This is a pen. Is this your pen гэдэг байхгүй. Is this your pen? Yes, my pen. Тий ингээ хариулаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ яг хүүхдэд болохоор нөгөө дөрмийн талаасаа is this your pen гэхээр энэ таны үзэг үү гэхээр тий миний үзэгээ хариулчихад байгаа. Тэгвэл би өөрөө ямар зорилгоор is this your pen гэдэг үгийг энэ өгүүлбэрийг асуугаад байгаа. Энэ is this your pen гэдэг чинь би тэр үед үзэгч хэрэглэж болох уу гэсэн утгаар асууж ирсэн байж болох. Инхээр нөгөө хэлний тухайн тэмдэгтүүдийг хэлний үг тэр тухайн хэлийг ямар орчинд ямар зорилгоор ашиглаж байна гэдэг үүргийнхээ талаас нь судлаад байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо тэр тайлбар бол өөрөөр хэлбэл хэлэхдээ хүртэл аялхан жоохон ингээ гуйсан ч юм уу хүссэн хэлбэртэй орчвол энэ өөр утга илэрхийлэл явчих юм шүү. Тий ягаа одоо би ч нөгөө талархал судалсан гэдэг тэр баярлалаа гэдэг үгийн тухай яриад байгаа шүү дээ. Тэгэхээр баярлалаа гэдэг үг маань нийгэмд одоо талархснаа илэрхийлж байгаа нийгмийн харилцааг зохицуулах хүчин зүйл гэл ингээд тэгэхээр баярлалаа гэдэг үг чинь янз бүрийн утгаар хэрэглээд янз бүрийн байдлаар хэрэглээд энэ тэр чинь баярлалаа гэдэг үгийг ганцхан баярлалаа талархсаа илэрхийлсэн үгийг гэж хэрэглэж бас болохгүй. Тэгэхээр тухайн ямар орчинд яаж хэрэглэж байгаагаас хамааран тайлбар одоо өгөөцөн баярлалаа гэдэг айгүй зөв үрсэн үндэ хүн чамцтай баярлалаа гэж гараад явж байгаа болно. Тэрийг би баярснаа илэрхийлсэн гэж ойлгож болохгүй. Энэ бол намайг самуухай хэлж энэ гэдэг ч юм уу тий. Хоёрдмал утга энэ төр гэл их олон юмнуудыг л судалж ярина л да. Би яг санаж байна. Манай их сургуульд хахад сурч ирсэн нэг гадаадын оюутан. Та нар чи ингээ одоо тий нөгөө насварлаа гэдэг. Тий тэгээд энийг ямар олон утгаар илэрхийлдэг юм бэ? Би бүр төөрөөд байна гэдэг чинь. Яг тэр нөгөө яг одоо прагматик шинжил буюу хэлний хэл түүний хэрэглээ тэгээд нийгмийн орчинд одоо саяын яг эргүүлээл нөгөө яриа маань хөвөрч юм л да. Сая миний явсан 15 дугаар их хурал дээр бол дэлхийн эрдэмтэд прагматик шинжлэлийн эрдэмтэд тэр дундаа судалгаа ерөнхийдөө ямар төвшөнд явж ирсэн. Одоо бид нэр хэлхэн үлийн онол монол гэл ингээд тойроод явж ирсэн бол одоо энэ 20 30 жил болоо одоо энэ судалгаа нэлээд болж байна гэдэг ч юм уу. Тэгээ одоо цаашаа одоо судалгааны хандлага ямар байх юм? Энэ 15 дугаар их хурал дээр ямар юм хэлэлцэх юм ингээд хэлний нөгөө бүхэл шинжлэх ухаануудын өөрийнх нь нийгмийнхаа үзэгдлээрээ дагаад л үүрэг нь тэгэл цаашаа судалгахуун ерөнхий ямар хандлагатай байх юм гэдгийг тодорхойлол явж байгаа л да. Таны энэ оролцож илтгэл тавьсан 15 дугаар баг хурал дээр тухайлбал одоо хэлний хэрэглээг аль нэг салбар руу шинжлэх ухааны салбар руу эрүүл мэндийн ч байдаг юм уу мэдээлэл технологийн салбар руу ч байдаг юм уу хөрвүүлэх ашиглах тийм чиг хандлагын талаар ярив. Тэгэлгүй яг одоо яг саяын хурлын чинь гол онцлог нь тийм байсан. Ерөнхийдөө 6 зүйл дээр анхаарна гэсэн. Анхнаасаа нөгөө эрдэмтэд ерөнхийдөө ийм чиглэл рүү энэ судалгаа ийм хандлагатай явж байгаа. Цаашид ийм рүү тэмүүлэх ийм та нарын судалгааны ажил иймэрхүү чиглэлтэй байвал зүгээр шүү гэсэн юм өгөгддгийг. Тэгээд тэрэн дээр хамгийн гол нь юу вэ гэхээр бол аливаа шинжлэх ухаан чи өөрөө нөгөө аливаа зүйлийг судлахдаа бид нэр олон шинжлэх ухааны уул зур дээрээс авч үзэх гэдэг байгаа. Тэгээд хэлний хэрэглээг бол одоо нийгэм, соёл тэгээ антрополог нийгэм улс төрлөг ингээд их холбож судалсан судалгааны сэдвүүд бол ерөнхийдөө анхаарлыг татна гэсэн. Тэгээд манай тэнцвэр 6-7 чиглэл рүү анхааруулсан шүү дээ. Хэл болон эрүүл мэнд, хэл болон мэдээллийн технологи хэрэгсэл, хэл болон боловсрол судлал гэдэг ингээд олон хэл болон хүн судлал гэдэг ингээд олон шинжлэх ухааныг хэл тэр олон салбар дээр салбартаа ингээд шинжлэх ухааны хоорондын судалгааг бол илүү хөлн дэмжинэ гэсэн байж байгаа. Одоо би нөгөө талархал гэдэг түрүү ярьж судалгаа хийж байхдаа айгүй өрөвдөлтөй байсан л да нөгөө талархал гэдэг зүйлийг илэрхийлэхэд одоо нөгөө яг амьд яриа судлах хэрэгтэй шүү дээ бид нар чинь. Нийгмийн орчинд чиф тэрийн одоо ингээд харилцаанд энэ амьд яриа чинь яг яаж явагддаг юм бэ? Одоо сая манай хурлын чинь нэр нь өөрөө pragmatics in the real world гэсэн нэртэй байхгүй. Тэгэхээр яг бидний бодит энэ ертөнцийн прагматик буюу одоо бидний яг бодит амьдрал дээр байгаа прагматик гэж юу юм бэ? Манай прагматикийн судалгаанууд урд нь явахдаа бол одоо жишээлбэл талархал гэдэг яаж илэрхийлдэг юм бэхээр бид нар чинь одоо нэг жүжигийн зохиол мохиолдор яаж илэрч байна вэ? Хүмүүс яаж яасан ингээд ном зохиолоос унших маягийн тиймэрхүү бичвэр дээрээс их авдаг байсан бол одоо яг амьд орчинд нь яаж хэлийг хэрэгжилж байна гэдгийг одоо дэлхийн эрдэмтэд ч одоо дэлхийн хөгжих тусмаа их гоё болсон биш нэ аудио видео бичлэгүүдийг шууд одоо битэрийг мэдэг байхад энэ донд шууд бичиж байгаа байхгүй тэгжээж нөгөө жинхэнэ амьдрал доо тэрнээс бол нөгөө жүжигчсэн тоглолт хэдэнд оруулаад судалгаа хийдэг байсан байхгүй тэгээ судалгааны хэв маниар загварч гэсэн өөр болчихсон тэр ч утгаараа ерөөсөө аливаа нэгэн зүйлийг судлахтаа бол олон шинжлэх ухааны уул зур дээр тэр дундаа хүн рүүгээ чиглэсэн хүн төвтэй гэж байгаа ийм судалгаараа их бодсон юм байсан. Хэл шинжлэлийн ухааныг хараад ахаар одоо юу гэдгийг за тэдэс тэд онд бол тийм хэлийг сурах хандлага
ноёрхож байсан гэл. Тэр энэ эдийн засгийн хөгжилтэй их холбоотой гэдэг юм шүү. Одоо ингээ анзаараад ахнаа 100 Аз ч гэдэг юм уу аль эсвэл хятад хэлийг сурах гэсэн тэр хандлага өөрөө их түгээмэл болчихоо. Тий, энэ ч бол яг хуу эдийн засгийн сонирхол бас байгаа. Дэлхийд нөгөө нэг дэлхийн одоо манайх чинь одоо прагматик хэл шинжилэлээр гэж Хойд Америк буюу Европын дэлхийн хөгжсөн орнуудад энэ судалгаа шинжилгээ айгүй төлхөө хөгжиж байна гэдэг чинь тэнд нөгөө хөгжил нь тэнд бол илүү хөгжижсэн. Одоо тэгээ Азийн хөгжил, Хятадын эдийн засаг гэл дэлхий дээр нөгөө талаас нь яриул ингээд дэлхийн хөгжил ийшээ хандаад ирлээ шээ. Тэр утгаараа нөгөө Азийг судлах одоо манайх чинь Хойд Америк, Европ байсан бол одоо бусад үндэсний онцлогийг харгалзсан юм судалгаануудыг хөхүүлэн дэмжээ гэсэн ураа гарч ирээд байгаа. Тэр утгаараа одоо ингээд үндэсний зөөн өвчин бид нар шиг Монгол, Хятад, манай прагматикч Хятад энэ юу Африк талын судалгаанууд ерөнхийдөө бас их бага байдгийг. Тэгэхээр энэ Японд илүү хөгжиж байгаа. Тэгээ Япон, Хятадын энэ соёлыг судлах, Хятадын хэлийг судлах гэдэг юм бас хөгжлийнхаа юугаар илүү төлхөө ажиглагдчихэл байна л да. Бас тэгж хэлэх одоо олон эрдэмтэд цугласан газраас хүн их оюуны одоо нөө сувч хүрээд ирдэг штэ. Энийг тэнд очиод ажил хэрэг болгочихъя. Ийм их орондоо ч гэдэг юм уу шинжилгээ ухааны салбартаа нутагшуулчих гэдэг ямар бодол тээж ирвэ? Тийм. Тэндээс их сайхан бодолтой ирсэн л да би одоо бүр тоочод байвал хит хитэн зүйл дотроо болж агсаачихсан байж байгаа. Ер нь өөрөө талархал судалсан хүн юм чи манай энэ нийгэм чинь нийгэм шилжээд ирлээ. Нийгэмд маань нөгөө талархал гэдэг зүйлээ түгэх хэрэгтэй байна. Хэл шинжилгээний хүний хувьд төдийгүй бусад шинжилгээ ухаанууд ёс зүй тэгээ зан заншил гээд олон эрдэмтдтэй хамтарч нийгэмдээ одоо энэ талархлыг хэвшүүлэх, хүмүүсийг талархалтай амьдрах, бие биендээ ядаж талархлаа илэрхийлээ сурч гэдэг талаас нь ерөнхийдөө олон эрдэмтдийг хамтлаг байгуулж одоо ямар нэгэн олон нийтэд хандсан том үйл ажиллагаа хийгэж болж байна. Одоо тэгээ энэ прагматик хэл шинжилгээний талаар мэргэжлийн эрдэмтдийн холбоо байгуулъя гэж болж байна. Ингээ холбоо байгуулагдаад ирэхээр тэрийгээ дагаад олон үйл ажил хийнэ л гэж их өндөр богцтой л аяны богц их аривантай ирсэн гэж хэлж байна да. Өөрөөр хэлбэл нэг хитэйгээр буруу юм хийцэн ч гэсэн өөдөөс инээгээ дуучилгуугаад тэгээ ингээ инээгээд яриад байгаа хүнтэй хүн эсэргээр нь хэрүүл хийгээл уурлаад хараалын үг хэлээлээ чаддгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ерөөсөө хүн ингээд инээгээд сайхан энэ талархлын чинь тухай ач холбогдлыг яриул зөндөө олон талаас нь олон шинжилгээ ухааны уулзал дээрээс судалчихсан их ач холбогдолтой зүйл. Тэгээд хүн энийг судлаад ингээд дотроосоо энийг ингээд өөрийгөө ингээд ийм талархаж амьдрах юм бүхэндээ л талархаж амьдраад ирэхээр дотроосоо гэгээрээ сайхан болоод ирдэг. Тэгэхээр хүмүүс нь бүгдээрээ ийм болох юмсан. Нийгэмдээ энэ үгээ хэлэх юмсан. Ингээд бүгдээрээ ийм болчвол энэ нэг уур амьсгал хатуу ширүү юм маань алга болоод их сайхан нийгэмдээ бүгдээрээ сайхан амьдрах юмсан гэсэн бодол дотор бодогдож явдیں۔ Тэгээ энийгээ би одоо ер нь ямар нэг байдлаар ажилтгаж хэрэгжүүлнэ л гэсэн бодолтой явна да. Жишээлбэл та яг Англид очиод ирэхэд үгүй энэ юу сайхан юм чи гэх юм уу эсвэл бид нар тэднээс ийм юмараа давуу юм биш үү гэдэг тийм ямар одоо бодол тээж ирв. Харин тийм. Тэгэхээр зөндөө юмнууд ажиглагдана. Би одоо их олон орноор гэж одоо хэлчихэр ч одоо бас даруй биш болчих юм уу. Нэлээд олон улс оронд бас нөгөө олон улсын хуралд оролцлоо, воркшоп, семинарт оролцлоо. Ингээл эрэх тоолондоо л нэг юм бодож ирдیں۔ Тэгэл өөрөө нөгөө эрдэмтэн хүн, судалгаа хийдэг хүний хувьд бол одоо бид нар чинь судалгааныхаа бүтээлийг одоо нөгөө өөрийнхөө орчинд энэ одоо зөв байгууллагуудад ингээл юу яагаад лекц унших маягаар ингээ явж л байна л да. Тэгээ сая хамгийн сүүлд явахад маш энгийн юмнаас л ажиглаад байгаа аахгүй. Жишээлбэл би одоо такси өдрөөлөн нөгөө хурал руугаа нөгөө буудал маань жоохон зайтай такси бариад явна. Тэгээ такси бариад явахаар таксины жолоочноор айгуу гоё. Яагаад гоё гэдэг юм гэхээр них хөөрхөн их соёлтой. Тэгээд бүгдээр ийм цагаан цам цөмсөнтэй хар зангиатай тэгээд хар юу жакеттай бүр тийм формал бүр ингээ зориултын хувцастай. Тэгэхээр яг хүн ч гэсэн өөрөө бодож байгаа яг таксины яг албан ёсны таксид сууж яана гэсэн албан ёсны юм сууж байгаа би айгүй нөгөө ихтгэлтэй явах болчихж байгаа хгүй. Тэгээд тэр хүмүүсийн харилцаа эднэр нь одоо өөрөө талархал судалдаг болохоор тэр талаас нь хараад явдсан юм л да. Тэгэл айгүй гоё санагдал таксинд бол айгүй хайртай болоод ирсэн шүү дээ. Англи такси дуртай болоод ирсэн шүү дээ. За баярлалаа багшаа. Бид нар өнөөдөр нэвтрүүлэгтээ англи зохион байгуулагдсан хэл шинжилгээний прагматик хэрэглээгээд олон улсын баг хуралд Монгол эрдэмтэн анхудаага оролцоод эх орноо төлөөлж илтгэл тавиад ирсэн хэл шинжилгээний ухааны доктор профессор Нарман Тогштой ярилцлаа. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаар явлаа ярилаа нэвтрүүлгийг хүлээн авч үзлээ.
Оромын төргийн үзэгчтэй